Сугалааны хонжвор буцаагдсан бол хэрхэн хүсэлт гаргах вэ? Нэгдүгээрт, И-баримт системд бүртгүүлсэн таны овог нэр, банкны нэр, дансны дугаар, банкны мэдээлэлтэй зөрүүтэй, данс хаагдсан, давхар эзэмшигчтэй тохиолдолд сугалааны хонжвор буцаагддаг тул та И-баримт цэг мн цахим хуудсанд өөрийн бүртгэлээр нэвтэрч хянах самбарт байрлах Миний бүртгэл хэсгийн данс тохируулахаар орж хувийн мэдээллээ засан нууц үг хэсэгт И-баримтад нэвтэрдэг нууц үгээ оруулан тохирлын урамшуулал цэснээс баталгаажуулах товчийг дарна. Хүсэлт ирүүлсэн өдрөөс хойш ажлын 20 хоногт багтан таны хонжвор шилжинэ. Хоёрдугаарт, гар утаснаасаа И-баримт аппликейшнд өөрийн бүртгэлээр нэвтэрч үндсэн цэсийг сонгон Миний бүртгэл хэсэгт байгаа хувийн мэдээллээ засаад нууц үг хэсэгт И-баримтад нэвтэрдэг нууц үгээ оруулан хадгалж сугалаа цэс рүү орж баталгаажуулалт хийнэ. Хүсэлт ирүүлсэн өдрөөс хойш ажлын 20 хоногт багтан таны хонжвор шилжинэ.